Бэхэн усаж бүтгэлсэн ширээний ард сэлсэн уг бүхэн түүхүүгийж чиний тухай бодоо хайрын дуу болж шиглэн ордоодсон хаваа сургуулийн хаалгыг хааж уян болсон дуугаа Ангааран дуудсан бэйбэнэ түшин далдгунга мартацгааж нэг ангийн хүүхдүүд тоотой хаврыг үтлээ. Он цагийг хамт туулсан ангийн охтууд орон зайг хамт дээсэн ангийн хөвгүүд нар өгтөж үгүйсэн үеийнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийнхаа он цагийг хамт туулсан ангийн охтууд орон зайг хамт дээсэн ангийн хөвгүүд нар өгтөж үгүйсэн үеийнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийнхаа. Дурсамж зургаан татуулхан сэтгэл минь уйман догдож өгсөн өдрийн мөчийн нармын хөлчин хонсон маргааш бидний үнэгүй бас баярын өдөө миний мэдэх ангийнхан шинэ мэдэх найзууд цагийг хамт туулсан ангийн охтууд орон зайг хамт дээсэн ангийн хөвгүүд нар өгтөж үгүйсэн үеийнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийнхаа он цагийг хамт туулсан ангийн охтууд орон зайг хамт дээсэн ангийн хөвгүүд нар өгтөж үгүйсэн үеийнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийнхаа он цагийг хамт За. Энэ ангийн дарга хэвээрээ л шүү. Ой бүжөөгш. Би та нар намайг юу нэг эвлэлт ирсүүлээгүй шүү дээ. Тийм үү? Пиано пианын гişүү байсаар гал төгссөн. Тийм үү? Яг ирсээг үү? Ой мэдгүй. Чи би Баадо. Баадо бид түр Би түрүү эвлэлт. сурдаг болохоор нэг юм. Эвлэлт ирсүүлээгүй. Өө байхгүй энэ эднийг нэд орчих юм. Би түрүү ирсэг үү? Ирсээгүй аа тий. Тэгээ та мандаж дээр хараа газ цогтой байгаа тий. Тий. Тэгээд би ба Тэгээ мандаж дээр газ цогтой байгаа бид нар. Гэхдээ би гэсэн би бүр албаар гэсэн газ зүгүүд энэ дээр эвлэл нэмдэг, энэ дээр эвлэл нэмдэг гэдэг хоёр хоёр эвлэл нэмдэг зүс шүү дээ. Тэгээ бид нар чинь юу яах вэ? 20 мөнгө өгдөг шүү дээ. 20 мөнгө өгдөг шүү дээ тий. Тэр өгөх юм бодоод байгаа юм. Чигээс өгөх юм ба. Чи амар ингээд хай зангаа мангаа. 20 дугаар ванд ажиллах байх. Чи зангаа мангаа ингээ энэ дээр тэмдэгтэй айгуу гоё. Эвлий тий. Бая баата бид нар байхгүй. Газ тогтой. Зэрэгтэн дээр зогсож байгаа нэг том зураг авахуулаад тэгээд орой уур орж нэг зураг авахуулаад нутан давуу дээр нэг зураг авахуулаад тэгээд дархан тавиа орно. Аа зургнуудаасаа ямар хэмжээтэй бүгдээс нь авах юм уу аль аль зургийг авах гэдгийг өөрсдөө сонгоод нэг нэг зураг авч болно, хоёр хоёр зураг авч болно, гурав гурав зураг авч болно. За яа. Тэгэхээр тэрийг өөрөө бодоо яваач. Шалтгаан биш. Наацсан биш. Шалтгаан биш наацсан байна. Ууш одоо ингэ гарахаар чи машин юу вэ манайхаа? Тийм шүү дээ. За мөн Зурлаж машин явж байгаа тийм. Би бол ингэ зурлаж байгаа машин суугаа явж байна. Өнөөдөр Тийм болсон гурван наач юм байх юм шүү дээ. Ямар хатий. Ий бэштэй заадах шиг. чи сууч. Thank Баатар сүрийг магтъя. Дээш нэг шат агчих юм уу зааж? Ариун ариун. Багш дээш нэг шат агихгүй яхаа. За болж. Тэр чинь нөгөө бүтэн ингэж яадаг байсан. Яасан? Бааши их чиг та хоёр 6 дугаар ангид уншилж шүү. Тийм шүү дээ. Энэ мөнгө тэгээд энэ хоёр чинь 6 дугаар ангид уншилсан зүг. Тэгээд исэн бизээ хоёр чинь. Арай үгүй ахаа тийм. Халуун байна. Сайхан сэрүүхэн байсан юм. Монголын анхны дүүжин гүр гэж энийг тайлбарлаад тэгээд тэр бурхан мурхантай шүү гэж тайлбарлаад. Орос ус айгуу нэмэгдсэн байна. Тэр хараас тэр. Төврөө очиод яах вэ? Шууд Төврөө очиод нөгөө нэг бичлэгээ тавьж нэг сонсгочоод тэгэл хууль авч явах уу? Тэгээ. Everything is connected. Яна тэр хүүхдүүдийг хараа. Банааштай гараа. Ар гоё юм бэ нэрээ. Би бадаа болохгүй бас тэр зургаас агуулчихсан нааш. Баруун зүгнээ мэддэг юм уу та нар? Юм авах би юм авах зогсчиход байгаа шүү дээ. Жоо дугуйг Өлзгөө авах гэдэг юм уу яа? Хоёрхан хонхот санчихдаг. Хонгор багын андууд мэн 20 жил өнгөрсөн ч нэг нэг нэгсэн сэтгэл мэн насан туршдаа мартамгүй гинэн цайлган үерхэл минь насаараа бисэн үгүйлэх нэг ангийнхан мэн Уцаа салхтаа сончихтаа уяхан багын андууд минь урсах цаг хугацаа нэг нэг нэгсэн сэтгэл минь энхэн насанд мартамгүй гинэн цайлган үерхэл минь эргээд бисэн үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нүргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж хамтдаа өнгөрүүлэх энхэн насны нандин холбоо. Мартахгүй уянгатайхан хавраа мартахгүй аялгуутайхан насаа зүрхэнд шилсэн анхны хайраа хизээч мартахгүй зүудэлж хонсон цагаан шөнөө би мартахгүй. Би удвал санчихдаг онгон багын андууд мэ улирах цаг хугацаанд би бинэ гэсэн сэтгэл мэ эргэж хизээч ирэхгүй гинэн цайлган үерхэл минь ирэхгүй бисээ үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нүргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж хамтдаа өнгөрүүлэх энхэн насны нандин холбоо. Халуун сэтгэл зүрхэнд нүргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Ангийнхан мэ Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж хамтдаа өнгөрүүлэх энхэн насны нандин холбоо. Дууч нэгсэн анхны хараа дууч хорсон цагаан шөнөө мартахгүй би андууд минь ангийнхан